За нэг санал хоёр асуулт байна. За ямар ч одоо институт байгууллага стратеги төлөвлөгөөгүйгээр явахгүй. Тэгэхээр бас улсын хурал одоо эх 4 жилийнхаа хийх ажлын одоо стратеги төлөвлөгөөг боловсруулад ингэж гаргаж ирж танилцуулж байгаа нь өөрөө маш зөв зүйтэй зүйл гэж бодож байна. За тэгэхээр энийг хэрэгжүүлэх нь түрүүн бас энх хоёр гишүүн ч гэсэн нэг талаараа бас зөв юм хүндсэн дээрэс нь нэмээд хэлэхэд энэ одоо 11 байнгын хороод бол энэ олон асуудал хилцэж байгаа, олон хууль хилцэж байгаа. Дээрэс нь одоо бид нар бодлого тодорхойлох гэж байгаа нөхцөлд 11 байнгын хороо салбар дундын асуудлуудыг гээх, орхигдуулах бас бүрэн одоо нарийн орж чадахгүй юм асуудлууд байдаг учраас энэ стратеги төлөвлөгөөний хүрээнд хийж хэрэгжүүлэх гэж байгаа энэ олон одоо шинжилж байгаа хууль дээр 54 ажлын хэсэг гарах нь өөрөө маш зөв зүйтэй бүтэц гэж би бол харж байгаа. Яагаад тэгэхээр үндсэндээ бол засгийн газрын энэ уялдаа холбоог хангуулах дата мэдээллийг наривчилж авахын тулд энэ ажлын хэсэг өөрөө маш том одоо бас үүрэг гүйцэтгэж байгаа гэж харж байна. За тэгээд энэ стратеги төлөвлөгөөтэй холбоотой нэг хоёр асуулт байгаа нь юу гэхээр улсын хурлын үйл ажиллагааг бид одоо иргэд олон нийтэд хүргэдэг. Гэхдээ энэ хүргэхдээ энэ иргэдэд хандсан одоо энэ зорилтуудыг бол тусгасан байгаа юу? Яагаад гэхээр томьёолыг харахаар бол маш ерөнхий томьёолтой. Дээрээс нь танилцуулга, наривчсан танилцуулга байхгүй учраас тодтогч асууж байгаа. За тэгээ одоо байгаагаасаа ерөнхийдөө энэ сайжруулж орж ирсэн үү? За мөн бид бас гадагшаага мэдээлэлээ хүргэж байгаа мөртлөө нөгөө талдаа гаднаас мэдээллийг бид нар улсын хурлын гишүүд бас тэр болгон авч чаддгүй. Жишээлбэл иргэд одоо бизнес, иргэний нийгмийн байгууллага, төрийн бус байгууллагууд одоо энэ хууль тогтоомжтой холбоотой асуудал, хилцэж байгаа энэ асуудлуудтай холбоотой мэдээлэл өгөх, тулгамдж байгаа асуудлуудаа одоо өхийн тулд биднэрт одоо тэр болгон мэдээлэл ирдэггүй учраас энтэй холбоотой асуудлыг яаж энэ мэдээллийг бид нар авдаг байх юм, тайлын хэлбэрээр авдаг байх юм уу? Гишүүд одоо яаж энэ бодиттой яг тулгамдж байгаа асуудлуудыг мэддэг байх вэ гэдэгтэр энэ стратеги төлөвлөгөөнд тусгагдсан уу гэдгийг бас ажлын хэсгийн гишүүдээс асуумаар байна. Яагаад тэгэхээр стратегийн зорилго хоёр дээр хүрэх үр дүн дээр 2-1-4. За стратегийн зорилго 4 дээр 4-1 одоо хангагдах шаардлагатай байгаа учраас энтэй холбоотой асуулт асууя. За мантхай гишүүн айгүй чухал асуулт асууж байна. Маш энгийнээр бол одоо парламентын засаглал, парламентын ёсыг бэхжүүлэх, олон ургуулж үзлийг дэмжих, ардчлалын амин сүнс болсон энэ тогтолцоогоо хамгаалахад бид ер нь ямар зарчмыг, ямар шалгуурыг шийдвэр гаргалтандаа авч явах юм бэ? Түүнд иргэдийн оролцоо, иргэдэд нээлттэй байх, тайлагнадаг байх, ингэхдээ шинж тухаан суурилсан, дээрээс нь захин боломжийг өргөн хүрээнд ашигласан гэдэг дээр бол энэ стратегийн бичиг баримт чиглэж байгаа юм. За өмнө нь бол одоо иргэдийн түгээмэл шүүмжлэлүүд байна. За иргэд юм хүсээд байдаг, шийдвэр гаргалт хүсээд байдаг. Парламентын гишүүдийг одоо дарга гэд бодчихдог. Зарим тохиолдолд гишүүд нь ч өөрсдийгөө дарга гэж бодчихдог. Энэ хоёрын дунд нөгөө иргэдийг төлөөлөх, иргэдийн өмнө тулгамдсан асуудал бэрхшээлийг бодлогын шийдвэр болгож гаргаж амьдралд хэрэгжих тэр одоо зохицуултыг хийх нь өөрөө биднэрт хамгийн чухал байгаа. Тийм учраас энэ стратеги төлөвлөгөөнд улсын хурлын үндэс зүйл дээр ээлт тод нээлттэй хүртээмжтэй байх, иргэдийн оролцоог хангах, ёс зүйтэй хариуцлагатай, хариуцсан тайлагнадаг байх гэсэн энэ зарчмууд тусгагдж байгаа. За тэгээд та руу хэлж байгаа тэр 3-1 дээр бол энэ хуулийн төслийг хэлэлцэх, батлах, биелэлтэнд хяналт тавих гээд нийтэд сурталчлах гээд энэ бүх үе шатанд бид нар аль болох үз энэ одоо мэдээллийн одоо цусны эргэлтчийн урсгалыг инновацид суурилсан технологийн дэвшлиг дэмжиж ашиглах нь өөрөө асар чухал байгаад байгаа. Тэгэхээр иргэдэд эргэх холбоотой маш зөөлөн жигтэй парламент байх нь иргэдийн үзэл бодлыг сонсдог байх нь энэ стратегийн нэг амин чухал зүйл. За тэр 3-3-т бол тэр захин парламентыг хөгжүүлэх бодлогыг тууштай баримтлах талаар тусгасан. Таны хэлж байгаа сая 5 дугаар зорилго дээр бол улсын хурлын үйл ажиллагааныхаа үр нөлөөг дээшлүүлэх зорилгыг бол олон нийтэд хүртээмжтэй мэдээлэх, парламентын босрол болгох, сурталчлах, таниулах, нийгмийн хэрэгцээ гэдэг дээр маш их ажилтнууд өгж байгаа. Тэгээ түрүүн бас сайн зураг гишүүд нар хэлж илээ. Хүн төвд гэдэг бол ногоон хөгжил, уур амьсгал гэдэг. Нэгэнтээ засгийн газрын хөтөлбөрт орцсон байж байгаа зүйлүүдийг энд авчирч бид нар бол ингээ овоолохгүйгүй.
Зөвхөн улсын хурлаас гарч байгаа бодлогын шийдвэрийн эрхлэлээс эхлүүлээд төгсөл хүртэлх энэ процесс нь өөрөө хүний эрхийг дээдлсэн энэ шалгуурыг л хангадаг болчих гэж байгаа. Ихэнх их хурлын гишүүд бас шүүмжлэлтэй хандж байгаа нь яагаад энэ зүйлүүд оруулаагүй юм бэ гэж асуугаад байгаа. Бид нар бүхнийг оруулах шаардлагагүй гагцхүү бид нар энэ 4 жилийн хугацаанд ямар зарчим шалгуурыг тэргүүн ирэмб болгож авч үзэх ёстой юм бэ гэдгийг энд оруулж байгаа юм шүү. Үнийг та бүхэн ойлгоорой. За 2050 он хүртэлх манай АСЕАН хараа хөтөлбөр байгаа. Энэ дээр бол 3 үе шат байгаа. Үе шат болгоно нь өөрөө парламентын цэцгэлийг одоо ингээд апгрейд гэж хэлж байгаа тийм үү? Сайжруулж явна гэсэн зорилтууд байгаа. Тэгэхээр эдгээр бол 2028 он хүртэл одоо жишээлбэл энэ хөтөлбөр маань стратеги маань хэрэгжих гэж байгаа ч гэсэн 2030 он хүртэл одоо энэ дунд хугацааны хөтөлбөртөө бид нар бас тусгаж байгаа. Монгол улсын урт хугацааны дунд хугацааны бодлогын 11 бичиг баримтад энэ одоо стратеги нийцүүлж гаргаж байгаа юм аа. За тэр олон ажлын хэсгээ шүүмжлээд байгаа. Энэ дээр одоо бид нар нэг юм рентгенээр, скринээр одоо ингээд MRI-д хүн эрүүл мэндэд хардаг шиг Монголын энэ парламентын одоо энэ засаглалыг чадваржуулахад бид хаана нь юу нь болоод байгаа болохгүй нэ гэдгээ бас тооцох юм шинжилгээ өгөх шаардлагатай болсон байгаа даа. Тэгээ ингээд нэгдсэн уялдаатай шийдвэр гаргалтыг парламентаас гаргадаг болохгүй бол хуулиуд нь хоорондоо зөрчилдөд хүний эрхийг одоо зөрчөөд байдаг, журмууд нь хоорондоо зөрчилдөд байдаг. Дарга нь хуулиасаа том, журмаасаа том болцсон шийдвэр гаргалт яваад байна. Энэ дээр л бид нар одоо бас нэг парламент хязгаарлах, гэхдээ нээлттэй ил тод иргэндээ ойрхон байх шийдвэр гаргалтыг л энэ стратегиэр бид нар одоо шалгуур үзүүлэлт болгоё гэсэн байгаа. За минь хоёрын мантхай гүшин тодруулж сууя. Би яхав ингэсэн л дээ нөгөө одоо яг үнэ хэлэхэд улсын хурлын гишүүд тэр болгон одоо иргэд бизнес энд төрийн бас байгууллага нэгэн байгууллагуудтай уулзаад яг энэ хэрэгжиж байгаа хууль тогтоомж одоо хилцэж байгаа асуудалтай холбоотой мэдээллийг тэр болгон авч чаддгүй шүү дээ. Тэгэхээр ядаж энэ өөрөө стратеги төлөвлөгөөгөөр дамжуулаад бид нар энэ одоо төлөөллөөс яаж мэдээллийг бодтой цаг алдахгүй авдаг байх вэ? Биднэрт одоо тодорхой хэмжээнд улсын хурлын гишүүдэд тайлан хэлбэрээр өгөх юм уу? Цаг үеийн мэдээллийг одоо имэйлээр бид нар авдаг байх юм уу? Бид нар яг ингээд цаг үетэйгээ холбогдож байгаа мэдээллийг зүгээр сошиалор ийм шүүлтүргүй мэдээлэл авдаг учраас үнэн зөв бодтой тэр болгон дээр бид нар хяналт тавьж чадахгүй. Тийм учраас энэ дээр одоо ажлын хэсэг яаж энэ стратеги төлөвлөгөөндөө тэр мэдээллийн урсгалыг цаг алдахгүй байхаар За Сүхбаатарын Эрдэнэ болт гишүүн гүйцээж ирүүлье. За энэ маш чухал асуудал мандах гишүүн. Та чухал асуудал хандж байна. 1992 оноос хойш өнөөдрийн хугацаанд 34 жилийн хугацаанд Монгол Улсын их хурл нийтдээ 82400 өргөдөл гомдлыг хүлээж авсан байт юм байл. За сүүлийн 4 жил зөвхөн хүний эрхийн чиглэлээр ирсэн иргэдийн өргөдөл гомдол 103. Тэрний 40-үүдийг нь цагдаагийн газар, за нэг 50 гарныг нь прокурор руу шилжүүлсэн байгаа юм. Тэр ер нь бол уламжлалт ёсоор шийдвэр гаргалтанд иргэд үзэл бодлоо илэрхийлдэг гэдэг бол нэг бичгээр ингээд бичдэг. За нөгөөх нь ингээд аюулгүй урдаан процесс туулдаг. Дунд нь ямар нэгэн байдлаар даргын ширээн дээр уддаг, шийдвэр гаргалт уддаг. Ингээд цаг хугацааны нөгөө алдагдал гэдэг байгаа чинь энэ ч тулгамдаад байгаа. Тэгээ тухайлбал жишээлбэл бид нар ингээд энэ одоо стратеги дотор энийг захимжуулъя. Одоо шил бол 2 төрлийн платформ явж байгаа. Нэг нь болох юм бол petition буюу иргэд тодорхой асуудал дээр гарын үсэг, захим гарын үсэг цуглуулад бодлого боловсруулах шийдвэр гаргалтанд нөлөөдөг байх нэг боломж байгаа. За нөгөөх нь ди парламент буюу бидний өнөөдрийн хилцүүлэгт иргэд тодорхой. За Эрдэнэ болт гишүүн гүйцээж хариулъя. За. Тий, иргэд бол энэ чинь ингээд хандж байгаа. Гэхдээ нэг асуудал байгаад байгаа нь бид нар нөгөө захим вебсайт суйртай яваад байгаа. Гэтэл иргэд мэдээллийнхаа 80-90%-ийг сошиал медиагаар аваад байгаа. Тэгэхээр эх жилийн 1-р улиралд багтааж иргэдийн өргөдөл гомдол дээр responsive буюу олон одоо device буюу одоо төхөөрөмжөд нийцсэн ийм өргөдөл гомдлын платформыг авах, санал авахын платформыг бид нар хөгжүүлэх гэж байгаа. Энд бол улсын хурлын хамгийн газар, засгийн газрын хэрэгжих газар, хууль зүйн дотоод хэргийн яам, захим хөгжлийн яам, хүний эрхийн үндэсний комисс, за хүний эрхийн дэд хороо гэдэг хамтарсан ажлын хэсэг байгуулад илүү хурдтай шуурхай иргэдийн үзэл бодлыг шийдвэр гаргалтанд тусгадаг байхын платформыг бид нар оруулж байгаа. Тэгэхээр энэ стратеги батлагдсны дараагаар нарийн ажлын төлөвлөгөөнүүд гараад явна. Энэ төлөвлөгөөг бол бид нар улсын хурлын хамгийн газараараа дамжуулаад гишүүддээ мэдээлээд явах юм байгаа шүү.